Тэгэхээр одоо Монголд ингээд том аж үйлдвэрийн хэдэн салбарууд байна л да тий. Төмөр замын салбар, авто тээвэр, уул уурхай, хүнд үйлдвэрлэл бол бүр яахгүй байдаг шүү дээ Монголс. Тэгэхээр энэ салбарууд ч өөрөө нэг нэгнтэйг үргэж уялддаг. Одоо хэдүүлээ 1900 оны Америкийн ингээд аж үйлдвэрийн түүхийг аваад үзэх юм бол тий гангийн үйлдвэрлэл, төмөр зам, нефт энэ гурав чинь ингээд үндсэн түүчилж явж иж бус салбаруудтай уялдчихж тийм эргэцэн үед тэгжиж ингэж салбарууд одоо хөгждөг юм уу? Яг тэгвэл амьдрал дээр нэг салбар дангаараа юм шийдэж яваад байдаг. Бусад бүх салбараас хамаардаг. Тэгээ юм хийхээр дахиад эрчим хүчин өнөөдөр дутж чинь гэх чинь нэг юм хийхээр том юм төслүүд аж үйлдвэрт нөлөөлж байгаа, эдийн засагт нөлөөлж байгаа нь чинь бүх салбараас хамаардаг. Эрчим хүч, ус хангамж, төмөр зам, уул уурхай, хүнд үйлдвэрлэл. Тэгэхээр энэ салбаруудыг үйлдвэрлэлийгээд экспорт гаргах, эдийн засгаа зөв явах эрүүл дээр ингээл одоо хууль эрх зүйн хувьд шинжилт хийх маш их харагдаад байгаа. Одоо манай ашигт малтамлын тухай хууль, төмөр замын тухай хууль, барилгын тухай хууль ер нь маш их хоцорсон. Ажил хийхээр болдоггүй, экспорт гаргахаар болдоггүй, дандаа нэг нэгэ чагталдаг. Тэгэхээр энэ бүгдээр хуулийн хувьд реформ хийх шаардлагатай. Тэгж өөрчилж иж өнөөдөр Монгол улсад эдийн засаг эрүүл байж аж үйлдвэрлэл явах боломжтой болж экспорт нь гарах түрүүн таны хэлдгээр тэр компаниуд өрсөлдөх. А өнөөдөр би энэ бүх асуудлыг туулаад явж байгаа үнүүд хэлэхэд өнөөдөр энэ хуулиуд болдоггүй, дандаа чагталдаг. Дандаа ажил хийхээр гацаадаг хууль юм. Жишээ нь одоо хаана хамгийн ихээр гацж байна? Одоо би яг энгийн нэг жишээ татж байгаа. Одоо жишээлбэл манай төрийн болон орон нутгийн худалдаа авалт хууль гэдэг тийм бараа үйлчлэг. А түүн дээр одоо би 27-гийн 5 дугаар заалтан дээр маш тодорхой байдаг тийм. Тендерийг зөвхөн хямд үнээр шалгаруулна гэдэг. Та 27-гийн 5, 11-гийн 4-ийн 1-ийг хараад үнээр шалгаруулдаг. Тэгэхээр хизээ уул уурхайн бүтээгдэхүүн том аж үйлдвэрийн салбар дээр хямд үнийг ярьжсэн. Хямд үнээс дэлхийд өнөөдөр уул уурхайн салбар бүтээмжээр өрсөлддөг. Бүтээмжээр буюу чанартай бүтээгдэхүүнийг тасралтгүй байн гаргадаг. Тэгэхэд Монгол улсад өнөөдөр одоо хүртэл тендерийн үндсэн барьж байгаа хууль нь хямд үнээр шалгаруулдаг. Хямд үнээр шалгаруулж байгаа юм чинь яах юм? Хямдхан үн гэдэг чинь муу зүйл. Муу зүйлээр бүтээмж өнөөдөр гардаггүй. Тэгэхээр энэ асуудлаас ингээд яхад нэг л хууль. Тэгэхээр бүх хуулиуд ингэж чагталдаг.